Шимтэн сурах үед ном дэд гарчиг нь болохоор аливаад шинжлэх ухаанчаар суралцах аргууд гэсэн гарч ихтэй. За энэ номдэр гарч байгаа агуулгуудыг төстэөгөр нь багцлаад аливаа зүйлийг гүн гүнзгий үр өгөөжтэй сурах 5 аргыг өнөөдрийн бичлэг дээр хуваалцгаолно. За юу ч аливааг үр дүнтэй суралцах нэгдүгээр арга бол голд нь жижигхэн завсарлага авах арга юм байна. За номон дээр бол 25 минутаа анхаарлаа төвлөрүүлж суралцаад 5 минут амраараа гэсэн байлээ. Гэхдээ бид нэр энийг 25 минут суралцсан 5 минут амарна гэж ярьж байгаа боловч тархин дотор маань бол энэ нь эсэргээрээ явагдчихийдэг юм байна. За номон дээр тайлбарлаж байгаагаар бол 25 минут та яг ингээд анхаарлаа төвлөрүүлээ суралцсан гэдэг бол яг суралцаад байгаа хэрэг биш, тэр агуулгатаа зүгээр танилцж байгаа хэрэг юм байна. Зүгээр тархин дотор оруулж байгаа болохоос ш тэрийг яг бүр ингээд урт хугацааныхаа ой тогтолцол руу оруулаад тэр агуулгыг тархин дотор зэгцэрлэх нь бол 25 минутын тийм процесс тархин дотор маань явагддаггүй юм байна. Харин та одоо 5 минут амарснараа 5 минут амрахтаа бүр одоо утсаа оролдох ч юм уу яг тархиа ажилуулах зүйл хийлгүүгээр зүгээр нэг цай шимэх ч юм уу нэг ойр хооронд ингээд жоохон алхах ч юм уу тархиндаа ачаалал өгөхгүйгээр 5 минут амарснараа амрах гэж нэрлэж байгаа боловч яг энэ хугацаанд бол тархин дотор жинхэнэ сурах процесс явагддаг юм байна. Нөгөө 25 минутын турш сурсан зүйл маань 5 минутын хугацаанд тархин дотор маань цэгцлэгдэж идэг. Тэгээд урт хугацааны ойлуу шилжиж идэг юм байна. Тийм байтал та голдоо завсарлага авалгүйгээр за 1 цаг бүр 2 цагийн турш ингэж суралцлаа гэж бодоход 1-2 цагийн дараа та юу санах вэ гэхээр хамгийн ихний агуулгыг санана. Тэгээд хамгийн сүүлийн агуулгыг л санах юм байна. Тэгэхээр 1-2 цагийн турш ямар ч завсарлага авахгүй 5 минут завсарлага авах хайран байна гэж бодох юм бол нэг талаараа цаг хэмнэж байгаа юм шиг гадна талаас харагдаж байгаа ч гэсэн жинхэнэ сурах процесс явагдахгүй учраас бүр цагийн гарц ямар ч үр өгөөжгүй байх юм байна. Тийм учраас голт нь ингэж завсарлага авах бол үр дүнтэй суралцах нэгдүгээр арга гэсэн байна. За мөн дээрээс нь бас ингэж шин хэцүү зүйл суралцахад ч гэсэн энэ аргыг ашиглах юм байна. Одоо хэцүү асуудлыг бидний тарих шийдвэрлэхэд болохоор одоо тэр хэцүү асуудлынхаа талаар ингээл бодоол бүр ингэ шаналаад байж хахад тэр хэцүү асуудлыг яаж шийдвэрлэхээ гэсэн хариу нь гарч ирдэггүй юм байна. Хэцүү зүйлийг сурахад ч гэсэн яах вэ гэд ингээд мухаа сууж хахад тэр хэцүү асуудлыг бид нэр сурж идэг зүйл биш юм байна л да. Харин хэцүү асуудлуудын хариуг олох хэцүү зүйлийг хизээ сурдаг вэ гэхээр сайхан гүйвэрж хахад тайван юу ч бодохгүй гүйвэрээс сууж хахад тархин дотор маань жинхэнэ таны бодож байгаа тэр шаналж байгаа хэцүү асуудлуудын чинь хариугийн тарих маань автоматар хайж идэг юм байна. Хэцүү зүйл та сурж байгаад бүр учрыг ойлгохгүй хайцсан байвал тэр зүйлийг чинь цэгцлээ тархинд чинь ойлгуулж өгч идэг. Тэр нь автоматар явагдаж идэг юм байна. Гэхдээ автоматар явагдах та хизээ явагдах вэ гэхээр сайхан гүйвэрж хахад буюу тархин дотор баахан юм жихэлгүйгээр та ингээд тархиндаа юу ч оруулахгүй байгаа тохиолдолд нэгэнт ороод ирсэн эмх замбраагүй мэдлгүүд маань цэгцлэгдэж идэг гинэ. Тийм учраас та хэцүү зүйлийг сурах одоо хүнд асуудлын хариуг олох гэж байгаа бол тухайн зүйлээ маш хурдан эхлээд хийх юм байна. Хийгээд одоо бид нэр хэцүү зүйлийг сурахтаа ч юм уу жоохон хойшлуулах хандлагатай байдаг шүү дээ. Харин тэгсэн чинь номын зохиолч бол маш хурдан хэцүү зүйлийг сурах чагаал эхлүүл. Тэгээд эхлүүлэнгүүтээ өөрийнхөө чадахгүй хүртэл яв. Тэгээд чадахгүй хүртлээ явсныхаа дараа тэгээд зүгээр өөр юм хийгээд гүйвэр. Тэр хооронд тарих маань тэр зүйлийг зэгцэлнэ. Жишээ нь та одоо маш урт одоо эссе бичих байгаа ч юм уу хүнд бие даалт хийх байгаа тохиолдолд маш хурдан эхлэнгүүтээ нэгдүгээр хувилбарыг нь буюу нооргоо хардан гаргачих юм байна. Сайн ингэж бодлохгүйгээр нооргоо эхлээд гаргачихна. Тэгээд гаргаад хайчна. Тэгэх юм бол тарих маань тэр нооргийг бүр илүү сайжруулах процессыг таны гүйвэрж авах явцад гаргах юм байна. Тэгээд бас тэгэж ярьдэн шүү дээ, тий. Хамгийн шин санаа бол хурлын танхимд биш одоо усанд орж явахад ч юм уу нойлд бийдж чахад шин санаа төрдгөө гэдэг. Тэгэхээр бидний тарих бол хүнд асуудлыг тархиндаа өгцөн тохиолдолд таныг амарж авах явцад тэр асуултын хариултыг олж байдаг учраас та эхлээд тархиндаа юу хиймээр байна, яах ёстой вэ, ямар асуудлыг шийдэх ёстой вэ гэдгийг тархиндаа маш хурдан оруулаад тэрний дараа санаа зовж шаналж суухш гүйврэх хугацааг олох юм бол тархи маань тэр хариуг нь олох гэж ажиллах юм байна. Тиймээс нэгдүгээр арга бол та завсарлага авч сурна. За мөн дээрэс нь хэцүү асуудлуудыг шийдэх, хүнд хэцүү зүйлийг хийхдээ бол тархиндаа гүйврэх хугацааг өгөх юм байна. За хоёр дахь арга нь болохоор давтах. Хүн ер нь шин зүйл сурнаа, цоо шин зүйлийг сурнаа гэдэг нь тархин дотроо шин холбоос үүсгэж байгаа хэрэг юм байна. Тэгээд тэр холбоос нь хэр зузаан, хэр бат бөх вэ гэдгээс хамаарат хүн тухайн зүйлийгээ сайн муу хийж чадах гэсэн төвшин нь тодорхойлогддог юм байна. Тэгээд энэ шинээр үүссэн холбоосоо хэрхэн зузаатгаж бат бөх болгох вэ гэхээр та тухайн зүйлийгээ давтах тусам энэ холбоос нь зузаарч идэг юм байна. Тэгэхээр зарим одоо яг нэг зүйлдээ бүр амар сайн гарчсан хүмүүсийг харахаар юу ч ингэж бодохгүй байгаа юм шиг нэг амар амархан хийснээ тухайн зүйлийг ямар ч алдаа мадаггүй хийгээд идэв штэ. Тэр хүмүүс бол тархин дотор нь тухайн зүйлтэй холбоос нь маш зузаан хүмүүс юм байна. За тэгэхээр бид нэг давтах тусам холбоосоо зузаатах нэ. Гэхдээ давтахтаа одоо жишээ нь энэ номын агуулгыг бүр би эзэмшээд өөрийн болгоё гэж үзвэл давтах хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Гэхдээ давтахтаа зүгээр ухамсаргүйгээр уншаад
дахин нэг агуулга дахин толгоолгоо оруулаад байх нь давтахыг хэлэхгүй мэн. Энэ бол хүчин зүтгэл бага шаардж байгаа давтах хамгийн муу арга юм л да. Харин хамгийн сайн давтах үр дүнтэй арга бол тухайн мэдээллийг өөрөө тархинасаа татаж гаргах юм байна. Жишээ нь энэ номын агуулгаар бодож үзэх юм бол дахиад энэ номыг уншихаас илүүгээр энэ ном дээр юу гарсан билээ гэж тархиа өөрөөр нь сануулж давтах арга юм байна. Энэ арга бол тэр тархинд үүсэн шинэ холбоосыг зузаатгах хамгийн үр дүнтэй арга гэсэн байлээ. Одоо шинэ үг цээжлэхэд ч гэсэн тухайн нэг үгээ дахин давтаж харах биш, цээжилсэн үгээ харалгүйгээр өөрөө тархинасаа ухаж санаж урт хугацааны хаваа тогтоолтноос ингэж хүчээр гаргах юм байна. Ингэж хүчээр гарах нь бол тархинаас маш их энерги шаарддаг учраас тэр хэмжээгээрээ тархины дасгал болж өгч та тухайн зүйлэндээ бүр хурдан мэрэгж гарших юм байна. Тэг ингэж өөрөөр нь сануулж гаргаж ирэх хамгийн үр дүнтэй хоёр аргын нэг нь бол өөрийнхөө үгээр тайлбарлах арга юм байна. Өөрийнхөө үгээр тайлбарж ингэж амаараа гаргана гэдэг чинь хэл яриа чинь бидний логик тарих хариуцдаг хэсэг шүү дээ. Тийм учраас та ингэж амаараа тайлбарлаж ярихын тулд заавал тархин дотроо тэрийг логик тест дараалалтаагаар ойлгосон байх шаардлагатай юм байна. Тэгэхээр та сурсан зүйл би юу сурлаа гэдгээ амаараа хэлхийг хичээнэ гэдэг чинь энийг газ цэгцлээрэ гэсэн тохиог тархиндаа өгж байгаа хэрэг юм байна. Тийм учраас би юу сурч байгаа гэдгээ амаараа илэрхийлэхийг хичээх хэрэгтэй юм байна. За бас нэг үр дүнтэй арга бол холих арга гэсэн байгаа. Энэ холих арга гэдэг нь болохоор ингээд тархиндаа үүссэн тэр шинэ холбоосоо өөр бусад өмнөх холбоосуудтайгаа та холбох тусам тархин доторх тэр шинээр үүссэн холбоос чинь бүр бат бих таны тархин дотор сууж өгдөг гинэ. Тэгэхээр одоо жишээ нь та физикийн хичээл сурлаа гэхэд өнөөдрийн үтсэн энэ физикийн хичээл энэ агуулгыг би одоо хоол хийхдээ юм уу гэрээ цэвэрлэхдээ яаж ашиглаж болох вэ гэх мэтчлэнгээр холино гэдэг нь та өөрийнхөө нэг сурсан агуулгыг шал өөрөөр салбарын мэдлэгүүдтэй холбож бодсноороо энэ одоо тэр шин зурсан зүйлээ ингээд өөр зүйлтэйгээ холбох юм бол тархин дотор маань бүр гүн сууж өгдөг юм байна. За мөн тэр холбоосоо зузаатгаж давтахын тулд давтахтаа та нэг удаадаа 2 цагаар хийхээс илүүгээр нэг өглөөний 30 минут, оройны 30 минут, өдөрний 30 минут ингэж голдоо завсарлахтаа хэрнээ дахин давтах юм бол холбоосондоо байнгын зочрол өгөөд хурдан хугацаанд зузаатгаж, хурдан хугацаанд тухайн зүйлийг та эзэмшиж, гаршиж мэрэгчлэлтэн болох боломжтой юм байна. За 3 дахь арга нь болохоор үр өгөөчтэй унших арга гэж байгаа. Угаасаа бид нар чинь альваа зүйлийг сурахын тулд эхлээд онлайн төвшөнд эхлээд ойлголттой болох ёстой шүү дээ. Тий одоо хөл бөмбөг тоглох байсан ч гэсэн хөл бөмбөгийн дүрм нь яадгийн гэдэг талаар эхлээд унших хэрэгтэй буюу эхлээд онлайн хувьд ойлгоод тэрнийхээ дараа бид нэр тэр зүйлийгээ давтчихж өөрсдөө сурна шүү дээ. Тийм учраас онлайн хувьд эхлээд бүх зүйлийг ойлгох ёстой учраас одоо альваа зүйлийг сурахын тулд эхлээд үр өгөөчтэй тэр унших зүйлээ сайн үр өгөөчтэй ойлгож сурах нь чухал гээд үр өгөөчтэй унших аргын талаар бас бичсэн байна. За юуны өмнө унших аргын талаар тайлбарлахаасаа өмнө эхлээд өнөөдрийн манай бичлэгийг дээр хамтран ажиллаж дэмжлэг үзүүлсэн Сурааны англи хэлний академийнхаа хамт олон бас баярлалаа гэдгийг хэлье. Тэгээд та бас 2026 онд англи хэлийнхаа төвшинг ахиулъя гэж зорж байгаа бол Сурааны англи хэлний академийн бүтэн сайн өдөр болгон өглөө 9:30-аас болдог танилцуулах сургалтанд суугаад үзээрэй. Ямар багш, ямар анги танхимд, ямар хөтөлбөрөөр хэр хугацаанд орох юм бэ гэдгээ маш дэлгэрэнгүй тайлбарлаж өгд юм байлээ. Тэгэхээр тэр мэдээллүүдийг нь авчих юм бол бас дараа нь харамсах сонголт хийхгүй давуу талтай учраас та англи хэл сурахаар төлөвлөж байгаа бол Сурааны англи хэлний академиг зориод үзээрэй. За номынхаа агуулга руу буцаж ороод үр өгөөчтэй уншина гэдэг нь эхлээд бол үр өгөөчтэй уншина гэдэг хурд биш шүү, хурдан унших биш шүү. Харин үр өгөөчтэй уншина гэдэг бол гүнзгий төвшөнд ойлгож уншиж тухайн агуулгыг ойлгож өөрийн болгоно гэдгийг л үр өгөөчтэй унших гэж байгаа болохоос хурдан унших биш шүү гэж номын зохиолч тайлбарлаж өгсөн байлээ. За тэгэхээр хурдан унших биш үр өгөөчтэйгээр бүр гүнзгий төвшөнд ойлгож уншихын тулд яах ёстой вэ гэхээр эхлээд бол тухайн зүйлээ том зургаар нь эхлээд харах хэрэгтэй гинэ. Одоо ном уншиж байлаа гэхэд гарчиг нь юу юм, дэд гарчгууд нь юу юм, за энэ номыг санал болгосон хүн юу гэсэн байна гэх мэтчлэнгээр энэ номон дээр ерөнхий яг юуны талаар гарах гээд байгаа, за энэ зүйлийн талаар ярих гээд байгаа юм байна. Гэхдээ энэ зүйлийнхаа талаар нэгт энийг, хоёрт энийг, гуравт энийг талаар ярих юм байна гэсэн дүр зураг тэр номынхон ч юм уу тухайн агуулгынхаа бүтцийг эхлээд өөрийн болгож эхлээд харж аваарай. Үүнд бол нэг хэдхэн минутыг зарцуулахад болно гэсэн байлээ. Тэгэхээр том урт ингээд судалгааны ажил уншиж байсан ч гэсэн судалгааныхаа ажлынхаа эхлээд одоо юу гэдгийг товчлыг нь уншаад дараа нь дүгнэлтийг нь уншаад ч юм уу те ингээд ерөнхий дур зургийг нь эхлээд гаргаараа. Тэгэж дүр зургийг нь гаргаж ийж та ойлгох боломжтой. Тэгээд уншаад явж байхад ч гэсэн гинт ойлгохоо болох юм бол
дахиад нөгөө номынхон ч юм уу судалгааныхаа ажлынхаа гарчиг руу очиод хаана явж ийла би энэ том зургийн одоо яг аль хэсэгт нь яваад ийна гэдгээ харах ёстой. Тэгэх юм бол сайн ойлгодог гэсэн байна. Тэгэхээр нэгдүгээр арга бол том зургаар нь харах арга байгаа. За хоёрдугаар арга нь болохоор уншсан зүйлээ дахиад ингээд сэргээх хэрэгтэй юм аа л да. Яг өөрөө ойлгосон гэж нөгөө тархин дотроо цэгцлэхийн тулд амаараа илэрхийлж болно, бас бичиж болно. Тэгэхээр богинохон хэмжээнд бичих ч юм уу те энэ номон дээр энэ судалгааны ажил дээр ийм агуулга гарлаа гэдгийг та өөрийнхөө үгээр илэрхийлж бичээрэй гэсэн байлээ. Тэгхийн бол бас уншсан зүйлээ бүр яг өөрийн болгож авна гэсэн байна. За мөн дээрэс нь номынхоо ч юм уу судалгааны ажлынхаа ер нь уншиж байгаа зүйлийнхаа энэ тэмд нь хажууд нь ном уншижсэн ч гэсэн одоо хоосон юм цагаан зайнар байгаа шүү дээ. Тэр зайнар дээр өөртөө төрж байгаа мэдрэмжийг ч юм уу ойлголтоо ч юм уу ойлгохгүй байгаа зүйлээ ч юм уу байнга хажууд нь шууд бичээд яваарай гэж хэлээ. Тэгэхээр ингээд бичээд явах юм бол одоо ойлгоогүй зүйлээ бичлээ гэхэд дараагийн хуудсан дээр бичсэн зүйлээ хүн санана шүү дээ. Бичихгүй бол санахгүй. Тийм учраас биччих юм бол дараагийн хуудсан дээр таны ойлгохгүй байсан зүйлийг тайлбарлах юм бол миний түрүүн ойлгохгүйсэн зүйл энд гарч ирж гэд ойлгох боломжтой учраас яг ном уншаад явж байгаа тохиолдолд бол тэр хоосон зайд нь ойлгож байгаа зүйлээ, ойлгохгүй байгаа зүйлээ, шинээр төрж байгаа шин санаагаа өөртөө төрсэн мэдрэмжээ байнга тэмдэглээд яваараа. Тэхийн бол ойлголт илүү гүнзгий байх шүү гэсэн байна. За аливаа зүйлийг гүнзгий төвшин суралцах дөрөв дэх арга болохоор өөрийгөө идэвхжүүлэх, өөрийгөө тогтмол сэтэлжүүлэх ёстой юм байна. Бид нэр угаасаа шин зүйлийг сурч эхлэхэд эхлээд амар гоё урам зоригтой ордог ч гэсэн тэгээд нэг сарын дараа ч юм уу 2 сарын дараа тухайн зүйлээсээ залхаад хиймээргүй санагддаг шүү дээ. Тийм учраас тогтмол өөрийгөө тэр зүйлийгээ суруулахын тулд сэтэлжүүлж явах ёстой юм байна. Тэгээ сэтэлжүүлэх нэг арга нь бол энэ зүйлийг сурснараа, энэ зүйлийг би эзэмшснээрээ яг юу олж авах юм? Надад ямар давуу тал байгаа юм бэ гэдгээ тооцох ёстой юм байна. Тоочоод бүр бичсэн ч болно гэж хэлээ. Номын зохиолч бол тэгээд тэр тоочоод бичсэн давуу талаа дахин харснараа өөрийгөө сэтэлжүүлэх боломжтой гэсэн байлээ. Тэгэхээр та одоо жишээ нь би англи хэлнийхаа төвшинг ахиулна гэвэл англи хэлнийхаа төвшинг ахиулснаар надад ямар давуу тал байгаа юм бэ гэдэг дээр олон зүйл бичсэн байх тусмаа хүн сайн сэтэлждэг гэж бичсэн байлээ. За мөн өөр нэг арга нь болохоор явцын зорилго буюу жижигэн зорилго тавих юм байна. Та үнэхээр жилийн дараа би одоо юу гэдэг 10 кг хаснаа гэж зорилго тавилаа гэж бодъё л да. Тэг би бүр 10 кг турнаа гэсэн зорилго тавилаа гэж дээ. Тэгвэл энэ хитрхи хол учраас хүн голт нь шантгаад идэг юм байл да. Тэгтэл 1 кг турнаа ч юм уу гэж зорилго тавьчих юм бол 1 кг жингээ илүүдэл жингээ хасныхаа дараа хүн урам зоригтой болоод дахиад хөдлөх сэтэл авдаг юм байна. Тийм учраас хэрвээ та том холын зорилго тавьсан бол өөрөө тэрэндээ урам хугараад би хэзээ хүрнэ гэд урам хугараад шантарчихгүй тул жижигэн зорилго тавиад тэр жижигэн зорилгодоо хүрэх болгондоо өөртөө гоё алга ташаад би архиж гин би зорилгоо ойртож гин гэдгээ өөртөө сануулж өөрийгөө магтаж жижиг зорилгот хүрэх ёстой юм. Тэгээд тэрэндээ хүрэх тусмаа та цэнэглэгдээд цаашаа явах эрч хүчээ олж авдаг гэсэн байна. За мөн дээрэс нь жижиг багаар одоо нэг зүйлийг сурж байгаа бол жижиг баг бүрдүүлээд нэг 4-5 хүнтэй баг бүрдүүлээд хамтдаа суралцах нь маш үр дүнтэй байдаг гинэ. Яагаад гэвэл хүний өөрийнх нь яг төрөлхийн хэрэгцээ бол бусд хүнтэй ингэж харилцаа үүсгэж амьд харилцаанд орж нөхөрлөх нь бол хүний төрөлхийн хэрэгцээ байдаг. За дээрэс нь бусад хүмүүст хүлээн зөвшөөрөгдөж хүндлүүлэх хэрэгцээтэй байдаг учраас ганцаараа нухаа суугаад ах юм бол хүн шантардаг ч гэсэн баг хамт олноороо нэг зүйлийн төлөө зүтгээд тэр баг хамт олон чинь таныг сурж байгаа, ахиж байгаа энэ багтаа та хувь нэмэртэй байгаа гэдэг чинь хүлээн зөвшөөрөх юм бол тэрэнд маш гоё цэнэглэгдээд цаашаага бас явдаг юм байна. Тийм учраас альва зүйлийг бүр яг ингэж гүн бат сурья гэвэл адилхан зорилготой 4-5 хүнийг нийлүүлээд бага болохоороо гэсэн байна. Энэ бол урт хугацаанд таныг маш сайн сэтэлжүүлэх зүйл юм байна. За хамгийн сүүлийн 5 дахь альва зүйлийг үр дүнтэй суралцах 5 дахь арга бол хувийн сахилга батаа дээшлүүлэх арга байгаа. За хувийн сахилга батаа дээшлүүлнэ гэхээр бүр ингээл одоо нарийн ягттай би өглөө 5 цагт басаад орой 12 цаг гэдэг дунд нь өглөө босоод ийм хийнэ гэсэн ийм зүйлийг бичээгүй байлаа. Маш сонирхолтой. Би бол ингээд хувийн сахилга батын талаар ярьж байгаа юм чинь маш хатуу байл гэж хэлэх байх гэж бодсон чинь номон дээр харин ч бүр эсэргээрээ бичсэн байлээ. Хувийн сахилга бат гэдэг нь урт хугацааны зорилготой хүрэхийн тулд уруу татах агшин зургийн анхаарлыг сарниулах зүйлсээс зайлсхийж өөрийгөө хянах чадвар юм а. Ирээдүйн ашиг тусын тулд бага зэргийн золиос гаргахыг шаарддаг. Харамсалтай ч үнэн зүйл бол хувийн сахилга бат нь хязгаарлагдмал бөгөөд үүнийг сайжруулах хурдан бөгөөд хялбар арга байхгүй. Тэгэхээр ер нь бол хувийн сахилга бат гэдэг бол одоо өөрийг нь зорилгоос нь холдуулах тэр уруу татах зүйлсүүдэд үгүй гэж хэлэх татгалзах нь бол хувийн сахилга бат юм байна шүү дээ. Тэгэхдээ энэ хувийн сахилга бат гэдэг зүйл бол хязгаарлагдмал хүч юм байна.
нэг удаа та үгүй гэж хэлж чадах ч гэсэн 10 20 удаа үгүй гэж хэлж чадхааргүй тийм хязгаарлагдмал зүйл юм байна л да. Тийм болохоор ингэнэ. Сахилга баттай байх сайн арга бол хамгийн түрүүнд хувийн сахилга баттай байх зайлшгүй хэрэгцээг багасгах арга хэмжээ авах явдал юм. Тэгээд энэ нь өвчнийг эмчлэхийн оронд өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд вакцин хийлгэж байгаатай адил зүйл юм а. Өөрөөр хэлбэл би одоо зорилгодоо хүрэхийн тулд сахилга баттай байна. Тийм учраас би бол одоо миний зорилгоос уруу татах зүйлсүүд гарах юм бол үгүй гэж хэлнэ гэж одоо тэгж өөртөө бардах ч юм уу өөрийнхөө төвчээрт найдахгүй юм байна. Харин эсвэргээрээ энэ зүйл гараад ирэх юм бол би чин уруу татлагт автдаг шүү. За энэ найзтай бол би үгүй гэж хэлж чаддаггүй шүү ч юм уу те. Эсвэл ингээд яг хөрөгчнийхөө хажууд юм хийгээд суух юм бол би яалтчгүй хөрөгчөө онгойлгодог шүү гэдэг юм уу. Таныг уруу татдаг зүйлсүүдийг та өөрөө мэдж байгаа шүү дээ те. Тэгэнгүүт тэр тохиолдолд энэ уруу татдаг зүйлсүүдээсээ зүгээр зайлсхийх юм ээ. Яагаад гэвэл тэр уруу таталгаас дэвчих таны одоо хүч бол хязгаарлагдмал учраас тэр хүчээ аль болохоор гамнах хэрэгтэй юм бэ. Тэгэхгүй бол өглөөнөөс хойш үгүй гэж хэлсэн ч гэсэн орой бол үгүй гэж хэлэх хүчгүй алдсан байх юм байна шүү дээ. Тийм учраас сахилга баттай байхын тулд бол та өөрийнхөө сахилга баттай байх миний хүч бол хязгаарлагдмал гэдгийг ойлгож хүлээн зөвшөөрөх гэсэн байна. Мөн дээрээс нь та хийх ёстой зүйлээ хийхийн тулд маш амархан хялбар болгох ёстой юм. За жишээ нь би өглөө босоод хичээлээ хийнэ гэж бодож ивэл та шөнө нь аль хэзээний хичээлийнхаа ширээгийг бэлдээд ямар балаар бичгийн, ямар дэвтэр дээр бичгийн гэдгээ аль хэзээний ширээгээ бүх юма бэлдээд унтах ёстой юм. Яагаад гэвэл өглөө босоод ч юм уу тэр одоо сурах байгаа зүйлээ бид нар байнга л гоё урам зоригтой хийдэггүй шүү дээ. Заримдаа үнэхээр сурах байгаа зүйлээ хиймээргүй санагддаг. Тэгэнгүүт хиймээргүй санагдсан үедээ бид нэр өөр зүйл хийгээ явчт юм. Жишээ нь одоо өглөө босоод би хичээлээ хийнэ гэж бодож байсан бол өглөө босонгуудаа за ширээгээ янзлаатгах ч юм уу те. За нэг хогоо шүрдээд хийч гэдэг юм уу. Энэ бол нөгөө хийхийг хүсэхгүй байгаа зүйлээсээ бид нар ингээд бүр цаанаасаа дотроосоо тэр хийхийг хүсэхгүй байгаа зүйлээсээ зугтаж байгаа хэрэг юм байна л да. Тэгэхээр ингэж өөрөө өөрийгөө хуурахгүй тулд бүх зүйлийг ингээд амархан хялбар болгоод те. За нэг ширээгээ арчичаад хийдаа гэсэн тэгж өөрөө шалтак тооцох боломж олгохгүй тулд аливаа хийхийг хүсэхгүй байгаа зүйлээ хийхийнхаа тулд та бүх зүйлээ 100% уртчлаад бэлдээд тэр зүйлийг шууд хийгээд эхлэхэд боломжтой болгоод өмнө нь тэгээд орхичих юм байна. Тэгэхгүй бол ингээд тэр зүйлийг эхлэхгүй ингээд хүн өөр юм хийгээ явчих юм байна штэ. За мөн дээрэс нь та тухайн одоо хийхийг хүсэж байгаа зүйлээ сахилга батаа сайжруулахын тулд те хизээ хаана хэрхэн хийх вэ гэдгээ маш тодорхой төлөвлөгөө гаргах юм байна. За тэгээд төлөвлөгөө гаргасныхаа дараа мөн дээрэс нь одоо намайг уруу татах зүйлсүүд гарч ирэх юм бол те би яг ингээ гоё хичээлээ хийгээд сууж байсан чинь манай найз залхаад гараад ирээ гэвэл би яах вэ гэсэн Б төлөвлөгөөгөө боловсруулах юм байна. Уруу татах зүйлээс нэгдүгээр төлөвлөгөө бол уруу татахаас өөрөө хүн зайлсхийж зүхтах ёстой гэсэн шүү дээ. Хоёрдугаар төлөвлөгөө бол зайлсхийх аргагүйгээр уруу татлага яг ороод ирвэл энэ тохиолдолд би яах вэ гэсэн Б төлөвлөгөө заавал байх ёстой юм байна. За мөн дээрэс нь ингээ сахилга баттай байна гэлтэхээр өдөр болгон өөрийгөө нүдээд ах хэрэг биш юм байна л да. Номын зохиолч бол урт хугацаанд сахилга баттай байж нэг зүйлдээ тууштай суралцъя гэж ивэл одоо нөгөө хоолны дэглэм барьж байгаа хүмүүс 7 хоног хоолны дэглэм барьснаа 7 хоногт нэг удаа гоё хүссэн зүйлээ иддэг гэдэг нэг читтэй юм ээ гэд байдаг штэ тий. Яг тэрнтэй адилхан урт хугацаанд нэг зүйлийг суръя гэж зорж байгаа хүн бол өөртөө тэгж амрах нэг гоё тухайн зүйлийн талаар огт бодохгүй байх нэг өдрийг тэгж заавал гаргаараа тэр өдөртөө гоё цэнэглэгдээд хүн урт хугацаанд явдгийн шүү. Тийм өдөр байхгүй бол хүн ер нь би юуны төлөө сураад байгаа юм бэ гэд одоо голоос нь ингээ хаях магадлалтай байдаг учраас өөртөө гоё тийм амрах тийм тусгай өдрийг гаргаж амралтаа бас төлөвлөөрөө гэсэн байлээ. За тэгээ өнөөдрийн бичлэг дээр шимтэн сурах үе номон дээр үндэслээд номын гол агуулгуудыг нь төстэй өөрөн багцлаад үр дүнтэй суралцах 5 аргын талаар хуваалцлаа. Нэгдүгээр арга бол завсарлаг авах байсан. За мөн гийврэх хугацааг өөртөө олгон тэр завсарлаж байгаа, гийврж байгаа хугацаа бол ерөөсөө цагийн гарц биш. Харин ч эсвэргээрээ тэр завсарлаг авч зүгээр тархин дотроо юм оруулахгүй тэгэж хэсэг гийврч сууж явах явцад тархи маань автоматар жинхэнэ суралцаж таны сурсан толгойлгоо оруулсан зүйлсүүдийг чинь цэгцлээд урт хугацааныхаа ой тогтоолтод оруулж идэг учраас завсарлаг болон гийврэх бол аливаа зүйлийг үр дүнтэй сурах нэгдүгээр алхам шүү гэсэн байсан. За хоёрдугаар алхам бол нэг удаа бид нэг зүйлийн талаар ойлгоод сонсоод харлаа гэд ерөөсөө тэрийг сурж авдаггүй. Олон дахин сурах тусам та тухайн зүйлдээ гарчдаг учраас тархин дотроо үүссэн тэр холбоосыг олон дахин давталтаар та зузаан болгороо аливаа зүйлийг бүр ямар ч алдаа мадаггүй бүр төрөлхийн авьяастай юм шиг харагдаж сайн хийдэг тэр хүмүүс бол тухайн зүйлтэйгээ холбоотой тархин доторх холбоосоо маш зузаан бат бөх болгочихсон хүмүүс шүү гэсэн байсан. За гурав дахь арга нь болохоор үр өгөөчтэй унших арга байсан. Уншихдаа бид нэр
яг энэ номон дээр ч юм уу энэ судалгааны материал дээр юу гарах гээд байгаа юм бэ гэсэн ерөнхий агуулгыг нь эхлээд ойлгочих юм бол тухайн зүйлийг илүү хурдан ойлгоно. Тэгээд уншаад явж байхдаа ч гэсэн та гинт ойлгохоо болох юм бол эхлээд гарчиглуугаа очиод би ямар агуулгын аль төвшөнд явж байгаад аль хэсэгт нь би ойлгохоо болчихоо гэдгээ ерөнхий том зургаа байн харах юм бол та маш сайн ойлгох боломжтой шүү гэсэн байлээ. За дөрөв дэх арга нь болохоор өөрийгөө сэтэлжүүлэх арга басан тий. Өөрийгөө сэтэлжүүлэхэд бол энэ зүйлийг хийснийхаа дараа би юуг олж авах вэ гэдгээ өөртөө байнга сануулж авах юм бол бас голоос нь хаяхгүй гэсэн. За тав дахь нь бол сахилга баттай байх хэрэгтэй гэсэн байлээ. Гэтэ сахилга баттай байна гэдэг нь өөрийгөө хатуу чанга нүдээд бүр ингээл үгүй уруу татлага матлагын өмнө би яахчгүй цаас би юм хатуу чанга байх ёстой гэсэн үг биш. Харин ч эсвэргээрээ бидний сахилга баттай байх альва уруу татлагаас төвчих одоо тэр хүч маань бол хязгаарлагдмал гэдгийг ойлгоод аль болох одоо тэр өөрийг нь уруу татах зүйлсүүдтэй нүүр тулах биш эсвэргээрээ тэр зүйлсүүдээс зугтах нь хамгийн ухаалаг арга шүү гэж бичсэн байлээ. За энэ мэтчлэнгээр өөр олон бас одоо күнзгээ төвшөнд суралцах олон аргуудыг энэхүү ном дээр бичсэн байлээ. Тэгээд өнөөдрийн бичлэг дээр шимтэн сургуу номын гол агуулгуудыг товчлон ярьлаа. Тэгээд дараагийн бичлэг дээр бас хэрэгтэй гоё номын гол агуулгыг товчлон ярих болно. Дараагийн бичлэгээр уулзъя баяр та.